Шиг сэтгэлийн байгальд хучирсан дурсамжинд минь мөнхөрсөн найз. Байна уу? Аа, сайн байна уу? Батчимэг мөн үү? Тийм байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Аа, сайхан өнгөрүүлж байгаа юм бэ? За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Аа, манай радиогоор дамжуулаад танд нэгэн хүнээс мэндчилгээ илгээсэн байгаа. Аа, за. Тийм, хэнээс юм бол оо та юу гэж бодож байна? Таамагласан хүн байна уу? Яа, одоо тэмдэглэл баяр биш, төрсөн өдөр биш. Ёстой мэдэхгүй. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт найз Бат Уянгаас нь мэндчилгээ илгээсэн байна. За. Тийм, найзынх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл боломжтой байна. дамжуулж өгье танд. Юуны өмнө хайртай найздаа энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Найзтайгаа холбогдоогүй удсан байна. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу найз минь. Өнөөдөр ямар нэгэн баярын өдөр биш ч гэлээ. Зүгээр л энэхүү мэндчилгээгээр дамжуулаад найздаа сэтгэлийн үг хэлэхийг бас хүссэн юм аа. Санаа нийлэх нэгнээ олонны дундаас олж сайн мууг нь таниад найз бололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцан нөхөрлөн салахгүй шахам хянсаад биесээ түшин явдаг найз гэдэг хорвоод ховор олдох эрдэнэ юм аа. Эрдмээ түн цэнтэй сайхан найздаа хязгааргүй хайртай шүү. Найзыгаа бас уурлуулж гомдоосон бол найзыгаа уучлаарай. Маргалдаж муудалцсан ч гэсэн маргааш нь инээлдээд уулзах тийм л сайхан найз минь чи минь юм шүү. Найздаа хайртай шүү. Удахгүй бас уулзъя гээд дуучин Оронгозаягийн дуулсан "Сайн байна уу найз минь" хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. Хоёулаа найзынхаа танд зориулсан энэхүү сайхан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. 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 За, тэгэхээр би дөнгөж сая хайрт найз Батчимэгдээ зориулан найз Батуянгаас нэлгээсэн мэндчилгээг хүргэж дууслаа. За, эргээд Батчимэгтэйгээ холбогдъё байна уу? За, бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай найздаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, баярлалаа. Одоохондоо тулгамдаад хэлэх үг олддоггүй. Тэгэлгүй яах вэ? Хэрвээ боломжтой бол та бас өөртөө нь холбогдоод хэлээрэй. За. За, тэгвэл та хоёрынхоо нөхөрлөлд мөн таны амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа, баяртай. За, маш их баярлалаа, баяртай. Баярлалаа.